Язгуурын дуудлага. Язгуурын дуудлага сургалтын хамгийн анхны 100-ийн манлайлагч багш ялч ялахгүй Сүлдээ багш минь байгаа шүү. Ингээд гүн хааны Язгууртан багш, Гэгээрэл багш, Сүлдээ багш хоёрдон дипломыг бас гардуулъя. Давхар гардуулаа явчихъя. За, ингээд 100 язгуурын дуудлага сургалтын анхны 100 хүрэн гарлаа. Хааны Язгууртан багш Мөнхзаяа таныг тайзнаа урьж байна. За, ингээд гүн хааны Язгууртан багш нар. Гүн хааны Язгууртан багш Бадам чимэг, гэрийн чимэг нарыг тайзнаа урьж байна. Гүн хааны Язгууртан багш Даваа жаргал ган чимэг нарыг тайзнаа урьж байна. Гүн хааны Язгууртан багш Цэцэн баяр таныг тайзнаа урьж байна. За. За. Гүн хааны Язгууртан багш Батбаяр уран цэцэг нарыг тайзнаа урина. За, ингээд өв соёл язгуур ухаан үндэсний одоо үнэт зүйлээ өөрийн амьдрал үйл хэрэг хүмүүжүүлдээ шингээж бусдад зөв уриалал үзүүлсэн багш нарыгаа ийнхүү алдаршуулж байна. Гүн ухааны мастер багшаар Наранхуар. За, манай Наранхуар бол одоо Мөнх зул багийн ахлагч Ордос нутагтай Ордосын баг хамт олноо төлөөлж ирсэн. За, дараагийн гүн ухааны мастер багш Гуваа багшийг, Аравтын манлайлагч Гуваа багшийг тайзнаа урьж байна. 10 хүнд түмэн олондоо энэ сайхан үйлээ түгээн дэлгэрүүлсэн, өв соёлоо түгээн дэлгэрүүлсэн Гуваа багшийг таныг тайзнаа урьж байна. За, дараагийн багшийг зарлая. Дараагийн багш Аравтын манлайлагч Хөгжилтөө. За, гүн ухааны мастер багш Хөгжилтөөг тайзнаа урьж байна. Тусгай байрын шагналтай гүн ухааны мастер багш Хөгжилтөө. За, 10 хүнийг бас муу ялгаагүй 10 хүнийг манлайлсан багш байгаа. За, үүнийг Сүлдээ багш маань гардуулж өгнө. Язгуурын дуудлага. Мөнх гол багийн гишүүн Оюун Танаа хүчирхэг оюун ухаан сэдвээр таныг урьж байна. За, өнөөдрийн энэ сайхан тухай талбайд хүрэлцэн ирсэн Монголын маань ард түмэн, ахмад томоотон, ахан дүүс бүхий л эрдэм мөргөлтэй орхин багш нар даяараа сайн байна уу? Шинэ цаг үеийн ухаарлын дунд дэлхийн ертөнцөөс уламжлал түүх манай агуу их ожин Чингис хааны минь тэмдэглэж ирсэн аж гуур соёл сүнснээ далд оюун ухаан гэж өөрөө сэхээрсэн байна. Ийм ч би бүхэн монголчуудынхаа гэгээрлийн өмнөөс буй сэтгэлээ зориуцгаая. Чингис хааны алтан ургийн бодлого сургалтын гэгээрлийн замаар өвөг дээдсийн минь түүхэнд тэмдэглэгдэж ирсэн дуудаж баршгүй мөнхийн эрдэм дэлхийн ертөнцид мөнх тэнгэрээс илгээж байгаа мэдээ шингэсэн хүчирхэг их оюун ухаан юм. Бид хэрхэн яаж амьдрах вэ? Бид мөнх тэнгэрээ шүтэж, ижил Чингис хаанаа шүтэж, дээдсийн балар шүгэ гэгээн замыг хүндэтгэн дээдэлж, хойч нэг үеийн хүүхдэд уриачиж орчлон ертөнцийн бүх чилийн сайн сайхан өнх амгалан байх болтугай гэмээн түгээн дэлгэрүүлэхээр өөрийгөө 30 төгөлдөр болгохоор итгэл дүүрэн гэгээрлийн орчин дээр чирмээ сурчиж явж байна. За, танд гялайлаа. За, Оюун Танаадаа баярлалаа. Хүчирхэг оюун ухаан сэдвээр илтгэл хийлээ. За, Мөнх гол багийн гишүүн Насан тогтох. За, энд хүрэлцэн ирсэн та бүхэн сайн байна уу? Энд хүрэлцэн ирсэн эрхэм хүндэт гэгээн мэргэн багш нар болон элэг нэгтэй монголчууд түмэндээ энэ өдрийн амар амгалан айлтган золгож байна. Би Эж гурийн дуудлага сургалтад 2005 оны 11 сард суралцсанаас нааш маш их шинэ зүйлийг ойлгож, мөнх тэнгэр алтан ургийн бодлого байдгийг мэдэж, Өвөг дөөсөн түүхэнд батлагдсан гүйл ухааныг суралцаад маш их ховрлтой болсон юм аа. Баялан итгэлтэй, баяртай болж, зоригтой болж, санасан үйл санаатлан бүтэхээр болсон, бусдын төлөө гэх сэтгэл даамгайлсан, байгаль дэлхий хүн амьтан бүхэнтэйгээ энэрэнгүй харилцах болсноос энэ сургалтын суралцахаас өмнө бол мөнх тэнгэр амьтай гэдгийг мэдэхгүй, 70 40 байдгийг ч мэдэхгүй байсан. Алтан ургийн бодлогыг мэдэхгүй байсан. Манай бодол санаа бидэнд оршихуйг нөлөөлж байдгийг мэдэхгүй байсан. Нэг чухал мөнх тэнгэрийн тахилга тайлахыг мэдэхгүй байлаа. Уул хайрханаа тахиж байсан ч зөв тахилгыг хийж чадсангүй. Харин энэ сургалтаас эдэн Чингис хааны гүйл ухааны далд ёсны хүнд гайхамшигтай зүйлийн нэг бол Чингис хааны дээд аж гурийн тахилга тайлах байдаг юм байна. Энэ бол Тэнгэрийн тахилга аж гурийн дуудлага болно. Энэхүү тахилга тайлгын эзэн богод Чингис хаан өөрөө мөнх тэнгэртэй холбогдож мөнх тэнгэрийн хазайгүй хүчнийг хүлээн авдаг байжээ. Энэхүү тахилга тайлгын ёсыг отгон хүү толгойдон 29 зүйлийн хамт гардуулж өгсөн байдаг юм байна. Цэвэр ариун бодол сэтгэлтэй, хай талархал итгэлийг эрхэмлсэн эрүүл биетэй оюун санаандаа язгуураа хураасан хүмүүс оролцдог байна. Тэгвэл мөнх тэнгэрийн тахилгад зөв өргөл мөргөл хийсний хариуд хүч ивээл нь хэрхэн буудаг вэ гэвэл сансар огторгуйн гэрлийн нэгдлээр байгаа дэлхийн бүх орон зай хүний сэтгэл оюунд эрч хүчин болон бууж дээшин 9 үеийн өвөг дээсийнхээ сүнс мөрийг баясган дээд оюун ухаантайгаа холбогдож доошоо 9 үеийнхээ үр удмын гэнийг сайжруулах Монгол түмний минь бие хэл сэтгэл гурван нь ариусан мөнх тэнгэртэн ивээгдэж хүн төрөлхтний сайн сайхны төлөө бусдын сайн сайхны төлөө гэх сэтгэлтэй болдог юм байна. Мөн энэхүү аж гурийн дуудлага алтан ургийн бодлого сургалтыг хамгаалан хөгжүүлж уламжилж байгаа эрхэм хүндэт соён гэгээрүүлэгч гэгээн мэргэн багш нартаа чин сэтгэлийн баяр талархлаа дэвсүүлье. Мөнх тэнгэрийн өвөг дээдэсдээ талархлаа. За миний Монгол түмний минь мөнх тэнгэрийн хязгааргүй хүчин ивээ тугай. За насан тогтохдоо их баярлалаа. Тэгээд би сая энд зогсож байгаад их бахархлаа. Эгэл жирийн ийм сайхан малчин хүн, ийм сайхан мэдлэгтэй, ийм сайхан хийморьтой байна гэдэг ямар сайхан юм бэ? Бидний ганц л юм тэтгэж яваа. Юу гэж? Язгуурын дуудлага тэнгэр онгоц тийм байна байгаа. Баярлалаа. Мөнхчин багийн гишүүн Бат-Орших 13 дугаар зуун ба 21 дугаар зуун. За энд сайхан хуран цугларсан элэг нэгт Монголын ахан дүүс, элч төлөөлөгч, гүн ухааны язгууртан судлаач багш нартай эрхэм анд найз нөхөддөө энэ өдрийн гал халуун мэндийг өргөн дэвшүүлье. За 13 дугаар зууныг авч үзэх юм бол тухайн үед дэлхийд маш хүнд хэцүү нийгэм байсан. Боолчлолын нийгэм байсан. Хүн хүнээ одоо яг өнөөдрийн бидний амьдарч байгаа нийгэм дээр яг дэлгүүрт байдаг, супермаркет байдаг бараа шиг хүнийг тэгж агуугаар зардаг байсан. Тэрийг агуу их Чингис хаан маань гарч ирж тэр агуу нээлтийг хийж тэр боолчлолоос чөлөөлсөн байх нь ээ манай агуу Чингис хаан маань. Чингис хааны бодлого бол юу байсан бэ гэхээр соёлыг устгадаггүй дайныг хийдэг байсан. Ямар нэгэн улсыг эзлэхдээ соёлыг устгахгүйгээр зөвхөн дайныг хийдэг байсан. Аливаа улс орны иргэд удирдагчаа хайдаг. Өнөөдөр 21-р зуунд бид нар удирдагчаа хайсаар л байна. Агуу Чингис хааныг яг мөрөөддөг шигээ тэр агуу эзэн Чингис хаанаа бид нар яг өнөөдөр 21-р зуунд мөн хайсаар байна. Дэлхийн хамгийн том хуурай газрын эзэнт гүрний суурийг тавьсан цорын ганц удирдагч бол манай Чингис хаан юм аа. За тэгээ 21-р зууныг авч үзвэл 21-р зуун бол техник технологийн 90 зуун ирсэн. Энд интернет, гар утас, хиймэл оюун ухаан, AI зэрэг шинэ технологиуд хөгжиж ирсэн. За тэгээд мэдээж 21-р зуунд хүнээ дээдэлдэг улс орон яг хаана байна вэ гэж би ерөнхийдөө өнөөдрийн 21-р зуунд амьдарч байгаа хүмүүсээс асуухад ерөнхийдөө хүн болгон хариулж чадахгүй байна. Энээс харахад бол. Язгуурын дуудлага энэ сургалт маань яг юуг авчрах юм бэ гэхээр хүн та өөрийнхөө дотоод ертөнцийг сонсноороо өнөөдөр өөрийгөө болон өрөөлд тус болох юм аа. Язгуур сүнсээ сэргээнэ гэдэг маань маш энгийн зүйл ээ манайхаан. Бид нар өөрсдийн дотоод ухамсар, оюун санаа, хүсэл зорилго, бодлоо бие биендээ чөлөөтэй илэрхийлж бид нар хүн хүнээ хайрлах ёстой юм байна. Бид нар хүн хүнээ энэрэх ёстой юм байна. Чингис хаан яаж агуу удирдагч болсныг бид нар түмэнд түгээх ёстой юм байна. Өнөөдөр бидний энэ хаан арга дэлхийн язгууртан холбооны одоо ерөнхийлөгч болон Дэнсээ багшдаа. За тэгээд хайртай багш Мөнхзаяа багшдаа яг одоо миний энэ язгуурыг сүнсийг сэрээж өгч чадсан та бүхэндээ зам мөр үргэлж өөдөө амьдрал нь гэрэл гэгээтэй сайн сайхан амьдрах болтугай гэж ерөөе. Баярлалаа. За баярлалаа. Маш сайхан илтгэл тавьж гисэн танд Батөршигтөө баярлалаа. За дараагийн илтгэгч Мөнхчин багийн гишүүн Анхмаа. За өнөөдрийн энэ бэлэгтэй сайхан өдөр энд хуран цугларсан элэг нэгтэй Монгол ахан дүүс, элч төлөөлөгчд, гүн ухааны язгууртан судлаач багш нар, эрхэм анд нөхөд та бүхэндээ гүнээ талархан мэндчилж байна. За миний би энэ цаг мөчид мөнх хөх тэнгэр өвөг дээдсийнхээ ариун дуудлага, өөрийн сэрсэн язгуурын дуудлагаар энд цугларсан та бүгдтэйгээ гайхамшигтай түүхий мөчийг одоо хамтдаа өнгөрөөж байгаадаа тун их баярлаж байна. Дэлхийгээр тархан суугаа Монгол түмэн минь одоо яг энэ цаг мөчөөс мөнх тэнгэрийн санаагаар мөнх тэнгэрийнхээ хүчийг, мөнх тэнгэрийнхээ өвөг дээдсүүдийнхээ ивээлийг авч дээд эсүүдийнхээ оюуны их өвийг судалж мэдэж түгээх Монгол хөх нурууთ хүн бүхнийг сэрээх цаг яг одоо яг энэ цаг мөчид нэгэнтээ иржээ. Энэ их үйлсийг түүчээж Монгол үрсээ сэрээж гэгээрүүлж өвөг дээдсийн үнэт зүйл, өв уламжлалыг өнөөгийн шинэ эрин орчин цаг техник технологийн хөгжилтэй хослуулан хөгжүүлж язгуурын дуудлага нэрэн дор түгээж мэдүүлж байгаа эрхэм хүндэт Чингис хааны гүн ухааны судлаач академич Жанцанбалдын Дэнсмаа багшдаа гүнээ талархъя. За ингээд хүн бүр энэ дэлхийд өөрийн гэсэн нэртэй, гэр бүлтэй, нутаг оронтой. Гэвч хүн бүрийн дотор нэгэн ижил асуулт байдаг. За энэ юу вэ гэхээр бидний дотор би хэн бэ? Би ер нь хаанаас эхтэй вэ гэсэн асуулт байдаг. Түүх, эх соёл, хүмүүжил, одоо дотоод ухамсар, өвөг дээдсийн үнэт зүйлсийн нийлбэр бидний язгуур юм аа. Өвөг дээдс минь бидэнд зөвхөн газар нутаг үлдүүлээгүй юм аа. Тэд бидэнд омог бардам сэтгэл, тэнгэрэлэг ухамсар, хүн чанар, эх хэл, эх орноо гэсэн зүрх сэтгэлийг үлдээсэн байна. Өнөөдөр бид зөвхөн өөрсдийнхөө төлөө амьдарч яваа хүмүүс ерөөсөө биш ээ. Ардаа мянган мянган жилийн түүхийг үүрсэн, өмнөө мянга мянган үр хойчийн хувь заяаг тээсэн Монгол туурхтан юм аа. Хэрвээ бид язгуураа мартвал үндэсгүй мот мэт хатна аа. Харин язгуураа сэргээж чадах юм бол дэлхийд гэрэл түгээх хүчирхэг үндэстэн болно. Иймээс одоо өнөөдөр энэ танхимаас зөвхөн үг яриа бус өвөг дээдсийн дуудлага язгуурын сэргэлт ирээдүйн гэрэл түгэх болтугай. Бидний судсанд өвөг дээдсийн цус урсаж бидний зүрхэнд хөх тэнгэрийн маань дуудлага цохилж байна. Анхмаадаа баярлалаа. Одоо Мөнхчин багийн гишүүн Даваажаргал хүн болж төрсний ач гавьяа минь бүтлээ. Их сайхан сэдэв байна. Тэнгэрт итгэж газарт ивээгдсэн элэг нэгт Монгол ахан дүүс минь энэ өдрийн амар амгалан гэрье. За ингээ хамтран суралцаж байгаа судлаач багш, мастер багш, язгууртан багш нар минь ээ. Өнөөдөр бид өвөг дээдэс эзэн Чингис хааныхаа язгуур дуудлагаар цугларч байна. Өнөөдөр бидний өвөг дээдэс эзэн Чингис хааны зарлигийг биелүүлэх гэж бас хичээж байна. Хүн болж төрнө гэдэг хувь их ерөөл, харин хүн болсон гавьяагаа бүтээнэ гэдэг хүний ухамсар юм аа. Бидний энэхүү язгуурын дуудлага сургалт бол хүнийг өөртөө нь уулзуулдаг оюуны ухаарал язгуурын сүнсний сэрэлт юм аа. Яагаад гэвэл орчин цагт хүн бүхнийг мэддэг атлаа өөрийгөө мартсан байна. Өнөөгийн хүн төрөлхтөн бид гадаад ертөнцийг хөгжүүлсэн хэрнээ дотоод ертөнцөө орхигдуулжээ. Хүн төрөлхтөн өндөр боловсрол эзэмшсэн хэрнээ тэвчээргүй болж байна. Их мэдлэг Авсан хэрнээ ямар ч амар амгалангүй болж байна. Асар их эд хөрөнгөтэй атлаа дотоод хоосролтой хүмүүс олширч байна. Ирээдүйгээ эдгээр муу бүхнээс бид тагдан хаях цаг яг энэ доор ирж байна. Иймд та язгуур сүнсээ сэрээж хөгжүүлж хүчирхэг болохыг хүсэж байна. Өвөг дээдэс маань биеэн засаад гэрээн зас, гэрээн засаад төрөөн зас гэж сургасан билээ. Өөрийгөө ялж чадаагүй хүн өрх гэрээ авч чадахгүй. Өрх гэрээ түхнүүлж чадаагүй хүн үндэстнээ бэхжүүлж чадахгүй билээ. Тиймээс бүх өөрчлөлтийг хүн дотроосоо эхлэх ёстой. Монгол хүний язгуур ухамсар сэрж, өвөг дээдсийн гүн ухааныг таниулж, хүн дотоод мөн чанараа хөгжүүлж, үндэсний дархлааг сэрээж, хүн болно гэдэг үнэ цэнийг сэрээж байна. Өвөг дээдсийн маань цус тэнгэрлэг ухаан, ёс заншил, эх хэл, эх орноо авч яваад амьд үнэ цэн юм. Тиймээс яг одоо таны цаг ирж байна. Эзэн Чингис хаан маань хүн зоригтой бол ганцаараа ч ялж чадна. Зорилготой бол дэлхийг ч өөрчилж чадна гэж хэлсэн билээ. Агваа их эзэн хаан маань түүхийг зүгээр нэг дагаагүй дэлхийн түүхийг бүтээсэн юм. Мөнх тэнгэр ивээх болтугай. Монгол хүний язгуур мөнхөд бадрах болтугай. За, Даваажаргал Гилайлаа.